Эх орныхоо хамгийн баруун хязгаараас Аян Замын Тэмдэглэл нэвтрүүлгийн шинэхэн дугаараар ийхүү уулзаж байгаадаа баяртай байна. Бид өмнө нь Төв Азийн Улаангом, Хинти аймгийн өмнө дэлгэр сумуудын тухай сонирхолтой мэдээллийг хүргэж, сонин сайхан зочидтой уулзуулсан билээ. Харин энэ удаа Монгол орны алс баруун хязгаар олон ястны өлгий Ховд Аймгийн Манхан Сумаас мэдчилж байна. Улаанбаатар хотоос 1336 км, Ховд Аймгийн Төв, Ховд хотоос 80 гаруй километрийн алсад орших Манхан Сум 1923 онд байгуулагдсан. Засаг захиргааны нэгжийн хуваарийг шинжилэн тогтоох үед Чандман уулын аймаг, Хамбаатар хайрхан уулын хошуу тус бүрээс 50 өрхийг нэгтгэж 10 баг болгон нэгэн суурин үүсгэсэн нь өнөөгийн Манхан Сумын эхлэл болсон юм. Тус сум нь 1930-ад он хүртэл албан ёсны нэршилгүй байж тухайн үед харьяалан захирч байсан ноёд зангиудын нэрээр нэрийдэж иржээ. Харин 1930-ад оноос нутгийн хойд зүгт орших тахилах дуулын нэрээр Манхан уулын сум хэмээн нэрийдэх болсон бөгөөд явцын дунд уулын гэдэг үг нь гээгдэж Манхан сум хэмээх нэрээр бүжсэн төвхтэй. Сумын төв нь анх зэргийн гол хэмээх газар байрлаж байгаад 1932 онд Баян төм буулын ард төгөргийн голын хөвөнд суурьшсан байна. Тус сум нь хойноос урагш 80 гаруй километр, баруунаас зүүн тийш 90 гаруй километр сунаж тогтсон 433 мянган га газар нутагтай. Монгол алтай нуруугаар их нуруудын хотгорын бүсэд оршиж, Чандман, Зэрэг, Мөст, мөнх хайрхан, дууд, буянт сумдтай хилэлдэг. Алайн төвчнөөс дэш 1200-аас 3200 метрт өрг өгсөн. Сумын нутаг дэвсгэр нь тал хээр хосолсон мал аж ахуй болон газар тариалан эрхлэхэд тохиромжтой. Газар нутгийн 98%-ийг хөдөө аж ахуйн эдэлбэр газар эзэлдэг. Жилд орох хурд унцны хэмжээ 120-с 140 мм. Жилийн хамгийн хүйтэн үед хасах 46 хэм. Хамгийн дулаан үедээ нэмэх 36.9 хэм хүрдэг. Жилийн дундаж салхины хурд 7-оос 9 м/сек байдаг. Манхан сум нийт 1019 өрх, 4209 хүн амтай. 298,186 толгой малтай Ховд аймгийн хамгийн олон малтай сум юм. Манхан сум бол 1923 онд Монгол улсын захиргааны дүрмээр одоо Чандман аймгийн 8 хошуутай байгуулагдсан. Үүний нэг хошуу нь Улаанбаатар хошуу гэж одоо энэгийн Манхан сумын үүсэл нь тавигдсан байдаг. За өнөөдрийн байдлаар 1000 гаруй өрхөд 4200 орчим хүн амьдарч байна. За эдгээрийн бол нэг 47%-ийг бол 0-оос 40 насны одоо эд хийж бүтээх, суморноо хөгжүүлэх, өвөг дээдсийнхээ алтан сайхан сургаал, захчин ястныхаа өв соёлыг өвлөн дэлгэрүүлэх залуучууд эзлэж байна. Манхан сумын бүрэн дунд сургууль нь 1928 онд Зэргийн голын ногоон байшинт хэмээх газар Чандман уулын аймгийн Хамбаатар хайрхан уулын хошууны хошуу тамгын сургууль нэртэйгээр анх 2 гэр 50 сурагчидтай байгуулагдсан. 1979 оноос Төвийн бүсийн тойргийн 10 жилийн сургууль, 2006 оноос 11 жилийн сургууль, 2007 оноос 12 жилийн сургалттай орчин үеийн бүрэн дунд сургууль болон өргөжсөн. Тус сургууль одоо 734 сурагч, 16 багш ажилчидтайгаар мэдээллийн төв, номын сан, төрөлжсөн 24 кабинет бүхий хичээлийн 2 байранд сургалт хүмүүжлийн ажил явуулж байна. Сумын сургуульд хүүхдүүдэд мэдлэг боловсрал олгохоос гадна өв тэгш, зөв ухамсар, төлөвшөлтэй хүн болоход голлон анхаардаг. Түүнээс гадна алс баруун хязгаарт амьдардаг эдгээр хүүхдүүд байгаль дэлхийг хайрлан хамгаалахад ч суралцж байгаагийн нэгэн жишээ бол сургуулийн сурагчид нэгдэн сумын байгаль хамгаалах клубыг байгуулан дэлхийн байгаль хамгаалах санд хүсэл гаргаж нэн ховор ан амьтдыг хамгаалах ажлыг хийж байгаа юм. Манай сумд байгаль хамгаалах бүхэн клуб гэж байдаг. Дандаа байгаль хамгаалах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг клуб байгаа. 2001 оноос 17 он хүртэл 16 жил идэвхтэй үйл ажиллагаа болсон клуб байгаа. Тэгээд онцлог ажил гэвэл 2015 оноос эхлэн хавхуулаагүй хамаг амт жаргалтай
айныг өрнүүлж 140 гаруй авахыг малчтаас хурааж авсан байгаа. Дэлхийн байгаль хамгаалсан яг эрүүл хамгаалах чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг. Тэгээд эрүүл судлах ажилдаа автомат камерыг ашигладаг. Тэгээд бид нар өөрсдөө тэр камерыг наваад ашиглаад үзье гэд тэгсэн ийм санаа гаргасан чинь дэлхийн байгаль хамгаалсангийнхан дэмжсэн байгаа. Тэгээд 5 ширхэг автомат камерыг анх Манхан Сумын Баян төмб уул цанхиа ихэн их захир гэсэн 3 газар 5 камер хувааж тавиад Баян төмб уулыг ирүүстэй гэдгийг хангах нотолсон. Суманд хамгийн дуу шүгэнтэй бас нэгэн газар бол хүүхдийн цэцэрлэг. Эд чинь өдрийн цайгаа ууж байна шүү дээ. Нэг нь жижүүр хийгээд бусаддаа цайг нь аяглаж өгөөд л цэцэрлэгийн багчууд цаанаал өгөөдөм шүү. Өдгөө 60 шахам жилийн түүхтэй энэ цэцэрлэгт захчин төмний соёл уламжлалыг залгамжлах 145 хүүхэд суралцж байна. Багш нар нь ч үнэхээр ажилдаа дуртай. Хүүхдүүдэд зааж сургах чин хүсэл эрмэлзэлтэй байгаа нь багархан байлаа. За манай цэцэрлэг 1961 онд Сумынхаа нуурын хаяанд 2 гэр 6 ажилчин 25 хүүхэдтэй анх байгуулагдчихсан. За манай цэцэрлэг ер нь сум маань бас аймгийн хэмжээнд хүн амаараа бас дээгүүр ордог. За тэгээд дандаа захчин үндэсний ястангууд амьдардаг. Энэ утгаараа захчны өв уламжлал соёл урлагийг бас хүүхдүүдэд эзэмшүүлэхийн төлөө сургалтынхаа хөтөлбөрт үзэл баримталтай тусгасан байдаг. Энэ ч утгаараа бид нар жил бүр захчин ардын дуу, захчин бие биелгээ хүүхдүүдэд зааж сургаж уламжлал болгон 10 дахь удаагийнхаа наадмыг зохион байгуулж сумдаа зохион байгуулсан ийм хамт олон байгаа. Манай цэцэрлэг бас энэ олон жилийн ажил амжилтаараа бас сум аймагтай тэргүүлсэн сумын тэргүүний байгууллага удаа дараа болж исэн. За мөн аймгийн эрүүл мэндийг дэмжигч байгууллага, аймгийн тэргүүний байгууллагаар бас удаа дараа шалгарч ажилласан амжилттай ажилласан байгууллага хамт олон байгаа. Манхан сумын эрүүл мэндийн төв нь өдгөө 27 ажилтнтай 6 багийн 941 өрхийн 4000 гаруй хүн амд эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээ чанартай жигд хүртээмжтэй хүргэх нийгмийн эрүүл мэндийн боловсрал олгох өвчлөлөөс урьдчилан сэргийлэх ажлыг хийж байна. Ховд Аймгийн Манхан Сумын нутаг дэвсгэр нь түүхийн аль ч үеийг төлөөлж чадах үз олон арван дурсгалуудыг ариун хэвлийдээ тээсэр ирсэн онгон дагшин нутаг юм. Энд палеолитийн үеийн төв Азийн хосгүй дурсгал болох дэлхийд алдартай Монголын 9 гайхамшигын нэг 3 сэнхрийн гантиг чулуун агуй 44 м уналттай зүүн уулын хүрхрээ тойрон элс гойгийн 3 хайс болон олон арван аршаан ус газрын тус нүүрс цэцгийн ордуудтай хүннүү хөрний үеийн тахилтын хотгоо тарвахтай зэрэг газарт язгууртны булш тавтын хөтөл өмнөхийн ам баян хушууны хүн чулуун хөшөө хосгүй үнэт дурсгалууд хадаглагдж ирсэн түүхтэй нутаг мөн. За манай Манхан сумын онцлог юу вэ гэхээр нэг эртнээс хүн амьдарч ирснийг батлах олон үеийн тийм түүхийн дурсгал элбэг байдаг. За үүний хамгийн тод жишээ бол Монголын 9 гайхамшигын нэгд шалгарсан 3 алдарт 3 сэнхрийн аав нь
зосон зургууд байна. Хадны сүг зурагт Манхан сумын хувьд бол 50 гаруй газраас 3000 гаруй юм хадны сүг зураг олдсон байдаг. Мөн төр тулсын үед холбогдох хүннүүгийн язгууртнуудын булшийг одоо агуулсан тахилтын хотгор гэдэг газар байгаа. Эндээс бол нийтдээ нэг 150 гаруй хүннүүгийн язгууртны булш оршуул олдоод байгаа. Одоогоор үүнээс 2-ыг л 1987-аас 89 он манай нэрт археологч Наванго Малтан судалсан байдаг. За энэ тахилтын хотгорын хүннүүгийн язгууртны булш маань юу илэрхийлж байна вэ гэхээр хүннүү өрний нутаг дэвсгэрийн одоо хамгийн баруун захт тоологдох харьяалагдах одоо булш байгаагаар онцлог. Эндээс одоо эрдэмтэд ямар дүгнэлт хийсэн бэ гэхээр 2000 жилийн өмнөх хүннүү өрний газар нутгийн төв нь Монгол орн байжээ. Хүннүүчүүд яг Монгол орны өнөөгийн зах нутаг дээр одоо оршин амьдарч байж байдаг гэдэг батлах юм томоохон дурсгал байгаамаа. За мөн хойшиж ч гэсэн манай сумаас олон янзын тийм түүхийн дурсгал одоо илрэх тийм бүрэн боломжтой шинээр одоо илэрсээр байгаа. Ялангуяа хадны сүг зураг бол маш олон газраас шинээр одоо илрэн олдоод байгаа юм аа. Ховд Аймгийн Манхан Сумын төвөөс баруун тийш 30 орчим километр зайд 3 сэнхрийн агуу оршдог. Тус агуу одоогоос 40 мянган жилийн тэртээ эртний хүмүүс амьдарч байсны уул мөр, хадны сүг зураг зэрэг түүхэн дурсгал бий. Агуйн хан болон дээврийн хэсэгт олон янзын амьтдыг зурсны дотор тэмээн хэрүүл, тэмээ, арслан зан, одос үхэр, мод зэргийг дүрсэлсэн байдаг. Уг агуйг олоход хялбар. Ховд Аймгийн Манхан Сумын тахилтын бригадаас хойд цэнхрийн голыг өгсөж 7 км яваад агуйд хүрнэ. Агуйн ам хүрэх замыг зассан явган замтай. Хойд цэнхрийн агуу далайн түвшнөөс дээш 1571 метрийн өндөрлөгт оршино. Олон ястны өлгий хэмээдэг. Ховд аймгийн 17 суманд Алтайн урeenхай, дөрвөд, захчин, мянгад, өөлд, торгууд, халах, хошууд, казах, туваа зэрэг 10 гаруй угсаатны бүлгүүд амьдардаг. Мэдээж тэд бүгд өөрсдийн гэсэн домог түүх, соёл уламжлалын үнд төвүүдтэй гэд бодохоор асар баялаг байгаа биз. За халахуурдын хилийн дээсээр нутаглаж ирсэн захчин түмэн хизэнээс нааш ажилсаг найрсаг төдөөгүй домог түүх болсон хүчтэн эрчүүд дайчин баатарлаг гавьяагаараа Монголынхаа түүхэнд алдартай ард түмэн билээ. Энэхүү сайхан ард түмний дунд олон сайхан ардын аман зохиол, бие биелгээ, харилцаа дуу, одоогийн дуэт дуу үүссэн гэж хэлж болохоор олон сайхан богны дуу үүсэж гарсан төдөөгүй одоогийн байдлаар бол захчинд нэг 200 уртын дуу бол өв дамжин дуулагдж байна. За мөн тэр хэмжээний өөрсдийнх нь зохиосон аман зохиол, магтаар дуу, богны дуу, харилцаа дуу бол үе дамжин өвлөгдөн ирсэн байна. За түүний дээрээс бол одоо бие биелгаагаараа бол алдартай ард түмээ.
Ховд Аймгийн Манхан Суманд л гэхэд эртнээс захчин ястнууд амьдарч ирсэн. Захчин бол Монголын угсаатны бүлгүүдийн дотроос хамгийн залуу угсаатны бүлэг бөгөөд Ховд Аймгийн Манхан, Зэрэг, Мөст, Алтай сумдад өдгөөж захчин ястнууд голлон суурьшдаг байна. Тэртээ 17 дугаар зууны дунд үед зүүн гарын хаан тусыг захирч байсан Галдан бошигт хаан хэсэг ардуудыг хөлийн дагуу суурьшуулан амьдруулж байсан нь хэл хамгаалан суурьшигчид буюу захчин ястнуудын үүсэл болсон гэж үздэг. Захчин ясны үүслийг бол зүүн гарын хаан тус Галдан бошигт хаантай холбож үздэг. За манай зүүн гарын хаан тус байгуулагдаад хил хязгаараа мануулах зорилгоор Галдан бошигт хаан хэсэг ард иргэдэд одоо хил дагуу цувруулан суулгасан захчин ясны үүсэл болсон. За яг түүхэн тэмдэглэгдснээр бол зүүн гарын хаан тулсын 3 дахь хаан Галдан царай хаан улсдаа одоо шинээр 12 отгийг нэмж байгуулсан байдаг. Энэ 12 отог дотор захчин отог гэдэг шинэ отгийн нэр анх удаа түүхэнд тэмдэглэгдсэн байдаг. Захчин ясны одоо хамгийн гол үүссэн шалтгаан нь юу вэ гэхээр зүүн гарын хаан тулсын зүүн өмнөд хил дагуу одоо хил хамгаалах зорилгоор одоогийн одоо хилчин гэдэг ойлголттойгоор адилхан үүссэн байдаг. Энэ үед бол залуу зүүн гарын хаан тулсд бол баруун талаас нь одоо Оросын хаан тулс, зүүн өмнөд талаас нь Манжи хаан тулсын одоо аюул учирж исэн. Энэ утгаараа Манжи одоо аюулаас сэргийлэх зорилгоор хил хязгаараа хамгаалуулах зорилгоор одоо хэсэг хүмүүс суулгасан өнөөгийн захчин ясны үүсэл болсон. Захчин ясны ахуйн соёл уламжлалын гол онцлог нь модон домб, модон аяг хэрэгсэл байдаг. Түүнээс гадна захчин бие биелэг, захчин богны дуун, өөрийн гэсэн ая дан, хэм хэмнэлээр онцгой ялгардаг билээ. Захчингууд нь одоо тулгатай, дөрвөн бистэй, таван бистэй домбтай, захчин айдуутуулж одоо дандаа ихэл хөгжим ихэл байдаг одоо хуур гэж хэлдэг. Ихэлний одоо тэр дөрөвнөөс тасарч хоцорч байгаа захчин одоо тэр ураа хөгжмөө ихэлдээ татаж хоцорсон төвхтэй. Энэ мэт захчин төмний дуу хуур, түүх соёлын тухай сонирхолтой яриа дуусшгүй ариун. Дараагийн очих суманд ч уулзах хүн очих газар мундахгүй бизээ. Харин энэ ёс заншил ахуйн соёлоо хайрлан хамгаалж, үрийн үрд залгамжлан гэдэг л хамгийн чухал юм. Энэ зур бид хөндөй дүүрэн тэмээгээ бэлчээсэн ажилч нэгэн айлд саадаж хол ойрын яриа дэлгэх завшаан тохиолоо. Энэ хүн бол Ховд Аймгийн Манхан Сумын зэрэг гол багийн малчин, Монгол улсын гавьяад малчин Эрдэнэ гуйвлаа. Тосон торлог ургадаг, доорон илсэнтэй тоглож наадаж, дорон бүхтэй тэмээгээ өсгөж ирсэн тэрээр төрлөх нутгийнхаа малч ахын тухай амттай сайхан яриа дэлгэсэн билээ. Тэмээ энэ сүүлийн үед бас хэсэг хүмүүс тэмээтэй байна. Яг манай зэрэг гол багийн тухайд бол онд яг үе дамжсан, удам дамжсан тэмээчтэй байна. Эдгээр чинь нэг анхнаасаа аав ээжээс уламжлаад тэнд тэмээ гэдэг чинь бол багаас нь бас арга ажиллагаанд нь сурна, малгайн тохируулна, арчлан энэ тал дээр бас ажиллагаатай л да. Тэгээ багаас нь хойш тэн дээр ажиллаж ясан хүмүүс ч юм бол одоо дамжаал юм тэмээ маллах сонирхолтой болчихсон юм шиг байна. Манай энэ зэргийн гол ялангуяа энэ тоороо нэлсний энэ нутгууд энэ хэдэн нэлсэн толгодол байдаг. Энэ бол одоо тэмээнд дийлтэй. Энд л хизээд л хэдэн тэмээ байж байдаг. Энэ мөнгөхийн. Тэгэд удаан судрын чинь ингээд ажиглаа сураглаад үсэхтэр энэ тоороо нэлсгээд уг нь ягаад тоороо нэлс гэдэг болсон юм болов гэж нэг юм хоёр янзын таам гэдэг. За нэгэнд нь бол тоороо гэдэг модуур өгсөн байдаг. Тийм учраас тоороо нэлс гэдэг нэр өгсөн байх нэг магадaltaй. Тэгэхдээ одоо тэр тоороо гэдэг мод нь энд байхгүй л да. За энд одоо тосон торлог гэдэг нэг мод байдаг. Тэр тэмээний бүүл гэдэг мод л да. Тэгээ тэмээ бол тосон торлогоор буулаад тооромтой газар уйвал тоо томшгүй их өснө гэж хэлдэг гэсэн нэг домог байдیں۔ Тэгэхээр энэ
тосон торлог ургадаг тоороо нийлсэн маань тэмээн дийлтэй тэмээчэнд илэгтэй юм нутг юм аа гэсэн дотроо ингэж боддогтэй. Мөн тоороо гэж бас нэг нэр өгсөн юунд тоороо гэдэг хүн нутгалж байсан байна. Тэгээд тэр тоороо гэдэг хүнээр бас нэрлсэн байж мэдэх. Тэгээд тэр тоороохон гэсэн одоо овогтой энэ хүмүүс байна. Энд тахилгатай оваатай. Тэр овааг нь одоо тэд нар тахилтыг. Тэгээд одоо тэдний үе залгамжлсан одоо мундаг тамирчид байна. Одоо тоорон санжаа, тоорон гүншин гэж байсан. Тэрний хүүхдүүд нь одоо шигсэн тамиртай байж байна. Манай зэрэг голвагаас 8 улсын авраг малчин байдгийн 6 тамирчин. Тэр 6 авраг зургуулан энэ тоорносны энэ манайхны энэ байгаа энэ бууцсан дээрээс болж ясан юм төвхтэй. Би төвгийн залгамжлал явж байгаа. Одоо манай Күрдүү ман залгамжлал явж байгаа. Ийхүү бидний цөөхөн монголчууд төслийн багийнхан бид тэмээн сүрэг тал дүүрэн бэлчсэн их айлын хотноос дараагийн сум руу зам дөтлөхөөр мордлоо. Хүн арддаа ээлтэй, хөлгөн түүхийн тойр голомттой. Манхан нутагт эртээ дүнхийж, захчин төмний өв соёл, зан заншил, үрээс үрд уламжлан дэлгэрэх уртын урт зам алсад зурайж байна.